Сайн мэцхан үзэгчтэй Монголын мэдээ сувгийн өнөөдрийн үйл явдлын тойм эхэлж байна. За өнөөдөр бид Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх хүлдэрчний эвлэлийн төлөөлөлтөд уулзсан. За нийгмийн зөвшөөрлөлийн талаар удахгүй бас хэлцэх хөдөлмөрийн хуулийн талаар халгуудын санал бодлыг сонссон байна. За түүнээс гадна энэ 7 хоногт бас нүүрсний салбарт инновацийг яаж нэвтрүүлэх вэ гэдэг талаар зөвлөгөө болсон. Тэгэхээр нүүрсний зах зээл, үн ханш, өнөөгийн байдал, шинэ инновацийг яаж нэвтрүүлэх вэ? Монгол улсад нүүрсний зах зээлийг яаж өөр ашигтай болгох вэ гэдэг талаар бас студид бид зочин ирсэн байгаа. Ингээд тойм хөтөлбөрт анхаарлаа хандуулно. За Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны 21 аймаг нийслэлийн болон салбарын үйлдвэрчний эвлэлийн холбоодын төлөөллүүдийг өнөө өглөө хүлээж авч уулзаж бас санал бодлыг сонссон. За удахгүй хөтөлбөр нийгмийн зөвшөөрлөлийн 3 талт хэлэлцээр болох ёстой. Үүнтэй холбогдуулаад хөдөлмөрийн үйлсийн үнэлгээ, за хөдөлмөрийн харилцааны тал дээр тулгамдж байгаа асуудлууд юу байгаа вэ гэдгийг бас засгийн газрын тэргуунд уламжилсан байна. Хөдөлмөр нийгмийн зөвшөөрлөлийн 3 талт 2017-оос 2018 оны хооронд хэрэгжсэн хэлэлцээрийн хувьд бол хэрэгжилт нь үндсэндээ биелсэн гэж үзэж байгаа юм байна. За хуваар авч үзэх юм бол 83.2% байна гэдэг ийм мэдээллийг өнөөдөр өгч байгаа юм а. Монголын үйлдвэрчний эвлэлүүдийн холбоо, за Монголын ажил олгогч, эзэдийн нэгдсэн холбоо, засгийн газрын төлөөлөл бүхий 3 тал хөдөлмөр нийгмийн зөвшөөрлөлийн 3 талт үндэсний хорооны тогтоолоор хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 2019 онд сард 320 мянган төгрөг болгохоор ингэж шийдсэн. За харин 2020 онд энэ бол хөдөлмөрийн улсны доод хэмжээ 420 мянган төгрөг болох юм байна. За энэ хүү арга хэмжээний үр дүнд хөдөлмөрийн улсны доод хэмжээгээр тогтоогдсон цалинжиж байгаа 100 орчим мянган 100 гаруй мянган хүний цалин улс 33%-аар нэмэгдэх ийм тооцоотой байгаа юм а. За харин төрийн албан агчдын хувьд сарын дундаж цалин 916 мянган төгрөгт хүрсэн байна. За 2014 оны түвшнээс энэ бол 27.5%-аар нэмэгдсэн ийм үзүүлэлт байгаа юм а. Тэгэхэд өнөө өглөө за үйлдвэрчний эвлэлүүдийн холбооны төлөөллөлтөд уулзах үеэр Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх хэлсэн үгнээс та бүхэнд үзүүлье. Тэгээ засгийн газар бол 2 зорилтыг дэвшүүлэн тавьсан. Нэгдүгээр бол энэ нийгэмд бас шудраг усыг бэхжүүлэх. Төрийн албаны бүх шатан цахилгаан хариуцлага дэг журмыг сайжруулах. За хоёрт нь улсын унаж байгаа эдийн засгийг тогсоож сэргэлтийг хангах гэсэн ийм үндсэн 2 зорилтыг л хүрэлцэхийн засгийн газар тавьж ажиллаж байгаа. Тэгээ энэ зорилтууд маань бас тодорхой төвшөнд ханган хэрэгжиж байна. Түрүүн би бас хэлсэн улсын эдийн засгийн нөхцөл байдал бол урдтайгаа харьцуулахад харьцангуй сайжирч байгаа. Тэгээ энэ сайжирч байгаа нөхцөл бололцоог бид цааш нь улам баталгаажуулах ёстой. Энэ 2018 онд бид төсвийн алдагдлыг гарлаа. 19 онд энэ ололт амжилтаа баталгаажуулах чиглэлээр анхаарч ажиллана гэж бодож байна. Валютын нөөц бас тодорхой хэмжээнд бүрдэж байгаа. Нийтдээ бол 3.4 тэрбум долларын тийм ээ. Валютын нөөцтэй Монгол улс болсон. За энэ бол бас нэг талаас Монгол улсын зээлзэх зэрэглийг нэмэгдүүлэх тэхээхэн ач тустай зүйл боллоо. 2016 оноос 17 оноос хойш манай зээлзэх зэрэгэл 2 дахин нэмэгдсэн. C1 гэсэн зэрэгэл дээр байсан бол бид нар B гэсэн ийм доктортой гэсэн ийм зэрэгэл рүү орсон байгаа. За энэ бол улсын маань эдийн засгийг бас дээшил цаажид доктортой байгааг бас том илэрхийлүүлэхээс гадна бизнес эрхлэлтээр аж ахуйн нэгжүүд бас гадаад талаас хөрөнгө оруулалтыг авах, зээл авах ийм боломж нөхцөлийг бас тодорхой хэмжээнд бүрдүүлж байгаа. За Монгол улсын засгийн газар өнгөрсөн 2018 онд гадаадаас үр зээл авсангүй, өндөргөдөө бонд гаргасангүй, арилжааны банкнуудаас өндөргөдөө зээл бас авсангүй, өөрсдийнхөө дотоод орлого боломжууд ажиж ажилласан. Тэгээд дээр нь манай бизнес эрхлэгч нар, баялаг үйлдвэрлэгч нарын маань үйл ажиллагаа идэвхжиж хэрэгсэн үүний үр дүнд төсвийн орлого бас тодорхой хэмжээгээр бүрдэж та бид бас цалин мөнгө нэмэгдүүлэх та бүхний бас үйлдвэрчний эвлэлийн орноос тавьж байгаа шаардлагаас тодорхой төвшөнд хэрэгжих ийм боломж нөхцөлийг хангасан гэдэг бас би энэ илтгэхийг хүсэж байгаа. 9 он бол бас онцлог жил. Олон улсын хөдөлмөрийн байгууллагын 100 жил болж байна. Энэ олон улсын хөдөлмөрийн байгууллагад Монгол улс элсэн орж гишүүн байгуулга усны 50 жилийн ой болж байна. За өнөө маргаашгүй бас хөдөлмөр нийгэм зөвшлийн улсын 3 талд хэлэлцээр эхлэж байна. Тэгээ энэ хэлэлцээр эхлэж байгаатай холбогдуулж Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос бас хэд хэдэн санал дээр бас Монгол улсын ерөнхий сайдын хувьд, засгийн газрын тэргүүний хувьд бас анхаарч дэмжиж ажиллахыг бас хүсэж байна. За нэгдүгээр энэ иргэд хөдөлмөрчдийн цалин дэвтгэр тэтгэмжийг нэмэгдүүлэх асуудал дээр бас хэлэлцээрийн хүрээнд бас анхаарал хандуулах бас ийм бодит шаардлага бас байна. За хоёрдугаарт
бас өмнө тантай уулзж байгаа үед энэ нийгмийн түншлэлийг хөгжүүлэх асуудал дээр засгийн газар бас энэ 370 дугаар тогтоолыг 2013 онд гаргасан. Энэ тогтоолын одоо хамар хүрээ одоо хэрэгжилтийг одоо хангуулах чиглэлээр бас онцгой анхаарах юм шаардлага байгаа. Зарим аймаг, зарим салбарын төвшөнд бол бас энэ нийгмийн түншлэлийн одоо үйл ажиллагаанд бас хагас дутуу, бас хариуцлагагүй хандж байгаа юм байдал бол байгаа. Энэ хүрээнд хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд одоо чин зориг сайд за манай үндэсний 3 талт хорооны хэмжээнд бол энэ 370 дугаар тогтоолын хүрээнд бас авч хэрэгжүүлэх, сайжруулах энэ саналыг бол бэлэн болгоцсон байгаа. Энийг одоо өөрийн хугацаанд бас засгийн газрын уралдаанаар оруулж, баталж, бас хэрэгжилтийг нь хангуулж, ер нь энэ аймаг нийслэлийн засаг дарга одоо энэ салбарын одоо сайд нарын ажилд өгнөх одоо гол үзүүлэлт одоо болгож өгөхийг бас Монголын үйлдвэрчний хөвлийн холбоо бас танаас хүсэж байна. За бас энэ хаврын чуулганы улсын хурлын хаврын чуулганы бас хилцэх асуудлын одоо 27-д энэ хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл бас хилцэгдэхээр тусгагдсан байгаа. За энэ хүрээнд бол бас зарчмын нэг 5 асуудал дээр одоо засгийн газар за Монголын үйлдвэрчний хөвлийн холбоо ажил олгогч эсдийн нэгдсэн холбоо бол саналын зөрүүтэй байгаа. Энэ саналын зөрүүтэй асуудал бол нэг айхтар засч болохооргүй. Ер нь энэ олон улсын хөдөлмөрийн хэм хэмжээ, Монгол улсын үндсэн одоо хууль, ер нь өмнө одоо өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хөдөлмөрийн тухай хуулийн хүрээнд тавигдаж, энийг зохицуулах, сайжруулах ийм болцоотой 5 асуудал байгаа. За бас энэ хүрээнд бол 3 талын ажлын хэсэг бас ажиллаж байгаа. Ойрын хугацаанд бас энэ чиглэлээр бас тодорхой ойлголцол бас бий болох байхаа гэсэн юм бодолтой байна. Энэ дээр бас таны ерөнхий сайдын хувьд бас анхаарч ажиллахыг бас хүсэж байна. За түүнээс гадна хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн одоо найруулгыг улсын хурлын чуулганаар хилцүүлэхээр бэлтгэж байгаа. За тэгэхээр хөдөлмөрийн харилцааг одоо шинэ шатанд дахиулахын хууль эрх зүйн орчныг шинжилэхэд сүүлийн 20 жил ерөнхийдөө бол шинжилгээгүй байсан байна. За тэгэхээр хуулинд Монголын үйлдвэрчний хөвлөдийн холбооны зүгээс нэлээд их одоо саналын зөрүүтэй байгаа гэдгийг энэ үед хэлж байсан. За түүнээс гадна иргэдийн авч байгаа цалин хөлс ипотекийн зээлд хамрагдахад хангалттай хүрдэг байх нь чухал гэдгийг мөн үйлдвэрчний хөвлөд холбоодын одоо төлөөлөл онцолж байсан юм а. Хязгаар нутгийн ард иргэдийн амьдралд нөлөөлөхөөс бүсийн нэмэгдлийг татварын бодлогоор зохицуулахад анхаараач. Тухайлбал одоо энэ манай хөрш улсуудад бол ийм бодлогууд байдаг. Тэгэхээр энэ татварын бодлогоор бол тухайлбал Баруун аймагт бол нэг 500-аас 300 төгрөгөөр бензин шатхууны үн буурахтал ер нь бол тэр хүн болгон машин техниктэй байгаа учраас амьдралд нь дээшлэх боломж байгаа гэдгийг бас иргэдийнхээ өмнөөс илэрхийлж байна. За эрүүл мэнд боловсрол соёл шинжилгээ тухай хувийн хвшлийн ажилчдыг төрөөс урамшуулж дэмжих одоо асуудал хангалтгүй байна. Энэ нь юу гэхээр жирийн ажил хийж байгаа хүн одоо 30 жил ажиллаад салбарын тэргүүн байхгүй төрөөс нэг урамшуулалгүй явж байна. Тэр эх орныхоо хөгжил төвийн нэмэр уруулж байгаа тийм улсуудыг одоо тусалж дэмжиж урамшуулах талаар төр бас анхаарал таваач гэсэн нэг ийм санал байна. За дараагийн зүйл энэ өмч хөвчл буруу явснаас бол ер нь хот суурин газрын аймгийн багш хэмж ажилчид сэхэтнүүд хоосоо хоцорсон. Тэгэхээр бол газар хөгжлөх ажилд анхаарал хандуулж энэ хөгжлөлийг шуурхайлж эдийн засгийн эргэлтэнд оруулах юм бол энэ ажилгүйдэл ядуурлыг бууруулахад тус төхөмтэй ажил болно гэж ингэж үзэж байгаа. Цаг хүнд хэцүү байх үед бид нэр хэлцэж тохирч өчнөө юмыг хийж ирсэн. Яахрахгүй тэр олон улсын валютын сангийн асуудал ингэчээд байж яхад цаг жоохон тавираад гэдэг юм уу зуднаас гараад ирэхлээр бие бинийгээ эргэж харах нэг юм байх ёстой болов гэж боддог. Тэр үүднээс саяны тэр тавьсан 3 шаардлагын нэг нь бол энэ зээлийн тухай асуудал байсан. Зээлийн хүү. Түрүүнд манай Монголын дарга цогц дурдаад өнгөрсөн. Зээлийн хүү өндөр байснараа өгөөж нь тийм хүнд хэцүү байдаг. Харин зээлийн хүн арай бага хамар хүрээний өргөн байх юм бол мөнгөний эрх чадвартай хүртэл нөлөөлөө явдаг юм шиг байгаа. Энэ үүднээр нь ч гэсэн харахад жишээлбэл ипотекийн зээл хүмүүсд их хүндээ тусчих. Одоо бол зарим газар ипотекийн зээл 8% зээл бол бүр ингээд амьдралын баталгааг нэг юм уу сорж байна. Зөвхөн тэрийгэ төлөхийн тулд хүн хоногийн хоолноос хасж байна. Асуудлыг нэлээ хүндээр харах. Бидний цалингийн өсөлт чадамж маань энэ ипотекийн зээлийн хэмжээнд хүрж ийн үгүй бол маш хүнд. Чадан ядна л ингэж явж байгаа. Ийм учраас энэ зээлийн үнүүдийг эргэж харж харин хүүгийг буулгаж хүрээгийн дэлхийн агуулга дээр эдгээр нэлээ олон талтай харж
зөвхөн зээлийн чадамж талаас нь биш, хүртээмж талаас нь, хүндээ өгөөж талаас нь ил талд харагдах тэр агуулмж талаас нь бодгооч. Бид нар хэрвээ энэ зээлийн хөг бага зээлээр орон сууцлуулах хөтөлбөрөөр аваа явуулсан бол үддид утааны асуудал арай өөрөөр яригдчих байх байсан баг. Одоо эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал, за тэр мэрэгжлийн шалтгааллын өвчлөлүүд одоо үйлдвэрлэлийн осныг судалж үрдэх комисс зөвлөлүүд байгаа. За мөн одоо тэр эмнэлэг хөтөлбөрийн хангалтын комисс гэж байгаа. За энэ одоо өнөөдөр үйлдвэрчдийн хөвлийн төлөөлөл бол зайлшгүй одоо ажилчдын төлөөллийн байгууллагууд орж ажиллах шаардлагатай байгаа. За нөгөө талаар энэ мөн одоо төрийн өмчтөд үйлдвэр аж ахуйн газрууд, орон нутгийн өмчтөд үйлдвэр аж ахуйн газруудын удирдах зөвлөлд үйлдвэрчдийн хөвлийн төлөөлөл баймаар байна. Энд бол одоо бид одоо бас ажил асуултыг арих хишгийг хамгаалах зорилгоор тодорхой одоо харилцаж байх шаардлагатай байгаамаа. За Монгол Улсын хөрсөх ерөнхий сайдын тэргүүлсэн засгийн газар байгуулагдсныхаа дараа л одоо анхныхаа засгийн газрын хуралдаанаар энэ үйлдвэрчний хөвлийн байгууллагуудын санал хүсэлтэнд хүндэтгэлтэй хандаж 17-18 он улсын хилцээр байгуулах ёстой гэсэн энэ одоо байр суурийг одоо хүлээж авч хилцээр байгуулж байсан. Өнөөдрийн уулзалтаар бид энэ 2017-18 улсын хилцээрийнхээ бас биелтгийг одоо ерөнхий сайд хэлсэн үгэндээ танилцуулсан. 2017-18 улсын одоо хилцээр 83.7% одоо биелттэй байна гэдгийг бас ерөнхий сайд бол хэлсэн. Нөгөө талаас үйлдвэрчний хөвлийн байгууллагууд бас засгийн газрыг хэдийгээр бас ташуурдаж ажиллаж ирсэн ч гэсэн бас тодорхой хэмжээгээр засгийн газраас явуулж байгаа зарим одоо бас бодлогыг бас дэмжиж байгаагаа бас одоо илэрхийлсэн. Тухайлбал одоо бас 14 оноос хойш нэмэгдэж өөрчлөлт ороогүй ирсэн төрийн албан агчдын салхин засгийн газар 17-18 улсын хилцээрээр хүлээс үүргэн одоо биелүүлж 1 жил гаруй хугацаанд засгийн газрын ажиллаж байгаа ч гэсэн 2 одоо төрийн албан агчдын салхин одоо бас нэмэгдүүлсэн нь бас бодиттой бас дэмжлэг одоо болсон хилцээрээр хүлээс үүргэн бас хэрэгжүүлэх тал засгийн газар бас бодиттойгоор бас анхаарч ажиллаж ирсний бас илэрэл гэдгийг бас үйлдвэрчний хөвлийн байгууллагууд бол илэрхийлж байгаа. За үйлдвэрчний хөвлийн байгууллагуудын удирдлагын ерөнхий сайдын уулзалтын үеэр бол хэд хэдэн асуудлууд хандаж байгаа. Ялангуяа 2019-2020 оны улсын хилцээрийг одоо бас ойрын хугацаанд эхлүүлэхийн тулд ийм одоо санал одоо бас тавьж байгаа. Ингээд Монгол Улсын ерөнхий сайд бас 2019-2020 оны улсын хилцээр одоо байгуулахад бол засгийн газар идэвхтэй хамтарч ажиллана. Ойрын хугацаанд энэ хилцээрийг одоо эхлүүлнэ гэдгийг бас илэрхийлсэн. Ингээд засгийн газрын 3 талт улсын хилцээр байгуулах засгийн газрыг төлөөлөгчдийн бүрэлдэхүүнийг одоо бид одоо бас удахгүй ерөнхий сайд танилцуулж төлөөлөгчдийн бүрэлдэхүүнийг батлуулна. Дармаа ажиллаж байгаа юм сайдаа гэж би бас. За хөдөлмөрийн хууль эрх зүйн орчны шинжилэл ажлын байр нэмэгдүүлэх төрийн албан агчдын цалин хөлс нийгмийн баталгаа гээд энэ салбартай холбоотой байгаа бүхэл асуудал дээр засгийн газрын зүгээс Монголын үйлдвэрчний эвлэлүүдийн холбоо болоод ажил олгогч эзэдийн холбоотой хамтран ажиллана гэдгийг хэлж байна. 21 аймаг нийслэлээс ирсэн үйлдвэрчний эвлэлийн холбоодын санал хүсэлтийг ерөнхий сайд бас нааштаагаар шийдвэрлэхэд бүх боломжтой ажиллана гэдгээ ч бас энэ үеэр хэлсэн байна. Одоо хүртэл баригдчихэд байна. Хүргэлжилж байна үзэгчтэй. За хөтөлбөрөө бид ярилцлагаар үргэлжлүүлж байгаа студ төрүүлцэж ирсэн зочдод танилцуулъя. За тэгэхээр Монголын эрдэмтдийн үндэсний зөвлөл гэж байдаг. За Монголын эрдэмтдийн үндэсний зөвлөлөөс бол ер нь нүүрсний салбарт яаж одоо инновацийг нэвтрүүлэх вэ? Нүүрсний салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын үр ашиг өгөөжийг бас яаж дээшлүүлэх вэ гэдэг талаар хамтарч ажиллахаар болж байгаа юм байна. За түүнээс гадна за 2019 он гарсаар ер нь нүүрсний салбарын зах зээл ямар байна, үн ханш ямар байна. За мөн манай одоо гол худалдаа авагчдын нөхцөл байдал ямар байгаа вэ гэдэг одоо иймэрхүү тойм мэдээллийг бид өнөөдөр өгөх юм аа. Ингээд зочдод танилцуулъя. Монголын эрдэмтдийн үндэсний зөвлөлийн тэргүүн оюун бэлэг, за удирдах зөвлөлийн гишүүдийн засагч Батсуур нар ирсэн байна. За би асуултаа ерөнхий одоо зах зээлийн нөхцөл байдал ямар байна вэ гэдгээс эхлэе л да. 19 он гарахаас өмнө бол бас нэлээд том одоо шинжээч байгууллагуудын хувьд бол нэлээд өөдрөг үзүүлэлтүүд гарна гэдэг ийм хүлээлттэй байгаагаа хэлжсэн. Одоо 2 сар дундаа орцсон байна. Тэгэхээр ер нь уул уурхай за тэр дундаа нүүрсний салбарт байдал ямар байна вэ? Нүүрсний салбар бол ерөнхийдөө өөрчилсөн прогноз байсан. Тэр прогнозын дагуу явж байгаа. Ерөнхийдөө бол энэ жилдээ ямар ч байсан тогтвортой 2-3 жилдээ бол нүүрсний талбар бол тогтвортой байхаар байгаа. Гэтэл сая дөнгөж он гараад ямар үйл явдал болвоо гэх юм бол Австралид одоо үер боллоо. Австралийн Queensland гэж одоо мужид тэнд бол одоо гол нүүрсний уурхайн байдаг. Нутгийн гүндээ. Тэгээ тэндээс яадгүй
далайн бомб руугаа нүрсээ татаад тэгээ далайн бомбтоосоо тээврээр зах зээл рүү өргөдөг байгаа. Queensland-д нүрс үер болсноор тэнд уурхайнууд нь тодорхой одоо уурхайнууд хааглаа. Дээрэс нь тэр төмөр замын тээврийн одоо төмөр зам нь бол бас одоо эвдрэл гарсан байгаа. Ингээд энэ засч байна. Тэгэхээр энэ дээр бол тодорхой энэ бол одоо яг Монголын хувьд бол яг хуу тийм яг зүгээр боломжийн мэдээлэл гэж бодож байна. Ягаад гэх юм бол ингэснээрээ бол шууд нөлөө үзүүлж чадах уу? Шууд нөлөө бол яг шууд нөлөө үзүүлнэ гэж бодож байна. Тодорхой. Гэхдээ энэ бол одоо төдийний урт хугацааны нөлөө биш. Ямар яг хуу зөвхөн маш богинохон нэг 2-3 сарын одоо ийм л. Тэр бол эвдэрлээ бол дорн засаад эргээд ингээд хуучин байдалтай орно. Гэхдээ бол энэ бол зүгээр харин эрийг одоо яг хуу зах зээлийн хувьд бол одоо нүүрсийн нийлүүлэлт тодорхой хэмжээгээр багаснаа гэдэг маань одоо бидний хувьд зах зээлд ойрхон байгаагийн хувьд бол энэ нийлүүлэлтээ одоо нэмэгдүүлэх юм боломжтой л гэсэн үг. Энэ муугар нөлөөлөхгүй л гэсэн үг л дээ. Гэхдээ энэ ер нь бол энэ нүүрсийн зах зээлийн хувьд бол тодорхой одоо тогтвортой бодлого барьжийнхан зөв гэж одоо үздэг тий. Тэгэхээр үн бол одоо үргэлж өөрчлөгдөж байгаа, зах зээл бол үргэлж хэлбэлзэж байдаг учраас гэтэл энэ тал өнөөдөр одоо зах зээлийн нийлүүлэлт тэр нөгөө талаасаа багаслаа гэдэг энд бид нар нэмэлттэй нийлүүлэлтээ нэмэгдүүлнэ. Эсвэл нөгөө талдаа энэ ямар нэгэн байдлаар одоо үн өснө, үн багасна гэсэн энэ хэлбэлзлээс үл хамааран манай одоо нүүрсний бодлого бол тогтвортой, нийлүүлэлт бол тогтвортой явж явах хэрэгтэй. Энэ л чухал юм байна. Дөрвөн он гарснаас хойш оны өмнөхөн бас яг нүүрсний экспорт өнгөрсөн жилийн харьцуулахад нэлээд өндөр байсан л да. Яг одоогийн байдлаар та бүхний анализаар ямар байна? Манай борлуулалт, олборлолт цаашаа хэрэг нэмэгдэх төлөвтэй харагдаж байна вэ? Борлуулалт, олборлолтын хувьд бол одоо өнгөрсөн жил бол их сайн байсан гэж үзэж байгаа. Яг зүгээр одоогийн ер нь бол нэг 33 сая тонныг үндсэндээ бол одоо олборлож экспортлсон байгаа. Гэтэл үний чинь бараг шахуу одоо талаас дээш хувийн бараг 3.2% шахуу энэ Эрдэнэс 5 толгой гаргасан байгаа. Энэ бол өндөр амжилт, түүхэнд байгаагүй өндөр амжилт. Нөгөө талдаа юуны хувьд бол Эрдэнэс 5 толгойн хувьд бол одоо өмнө нь бол та бид бүхэн мэдж байгаа одоо олон жилийн туршид бол бас л нэлээд хүндрэлтэй явж ирсэн. Ягаад гэх юм бол одоо улс төрийн зорилгоор тавигдсан одоо долларын өрөөд байсан. Тэрийг л Эрдэнэс 5 толгойд ангаараа авч төлөх үүргийг хүлээж ингээд төлсөн байгаа. Ингэснээс шинэ удирдлага Эрдэнэс 5 толгойд очсноос сүүлийн одоо 1.5-аас 2 жилийн хугацаанд бол маш сайн ажиллаа гэж үзэж байна. Энэ өмнө байсан тэр өрүүдийг бүгдийг өөрийнх нь өөр биш боловч тэд энэ л одоо хүлээсэн үүрэг гэж үзээд ингээд төлж дуусгасан байгаа. Энээс хойш бол маш өндөр ашигтай ажилласан байгаа. Түүхэнд байгаагүй одоо өндөр орлого борлуулалтыг хийсэн бараг 2.80 төгрөгийн борлуулалтыг бол өнгөрсөн 2018 онд хийж гүйцэтгсэн байгаа. Энэ бол түүхэнд одоо өндөр амжилт. Нөгөө талдаа борлуулалтаас олох ашиг нь бас их өндөр байсан. Цэвэр ашиг бол 720 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ийм өндөр ажиллаад мөн одоо 520-аас 550 орчим тэрбум төгрөгийг улсын төсөв татвар хэлбэрээр ингээд тушаасан ийм өндөр амжилтыг одоо сайхан амжилтаар оноо бол одоо өнгөрсөн оныг үдсэн байгаа энэ компани. Тэгээд бол энэ юуны одоо нүүрсний зах зээлийн хувьд одоо ярих юм бол манай улсын хувьд бол нүүрс бол одоо уулуурхаад нүүрсний эзлэх жим бол өндөр болж байна. Ер нь бол яг хэвдээ нэг уулуурхаан бүтээгдэхүүн дундаа бол нүүрс бол 20 орчим хувийн эзэлдэг тий. Нэг 40 орчим 50 орчим хувийн зэс эзэлдэг. Гэтэл одоо нүүрсний уулуурхаан бүтээгдэхүүн дунд эзлэх жим бол одоо энэ маягаар бол цааш та өгснө. Ийм хандлагатай байгаа. Дөнгөж 1989 он буюу одоо зах зээл шилжихээс өмнөх одоо дүнгээр аваад үзэх юм бол манай улс бол дөнгөж 776 мянган жилдтэй 89 онд 1000 тонн нүүрсийг бол олборлж экспортлж байсан юм билээ. Гэтэл өнөөдөр одоо бодоод үзтээ зөвхөн өнгөрсөн жилийн байдлаар 33 сая гэж байгаа. Энд ч бараг нэг 40-42 дахин их одоо нэмэгдсэн ийм нүүрсний олборлолт бол нэмэгдсэн байгаа. За эндээс харах юм бол нүүрс бол уулуурхай өмнө дундаа нүүрс бол манай улсын эдийн засагт ямар шүүхэн байр суурийг эзэлж байна гэдэг нэг тод харагдаж байгаа. За тэгэхээр нүүрсний хувьд бол одоо манай экспортын гол бүтээгдэхүүн за төрийн өмчт Эрдэнэс 5 толгой компани эдийн засгийн өргөөжийн талаар гээд таасаа ярьлаа. Зүгээр нүүрсний салбарт инновац яаж нэвтрүүлэх вэ гэдэг дээр эрдэмтэд ямар санаа бодолтой байд юм бэ гэдгийг би асуумаар л да. Яг бол энэ салбарт зах зээлийн үн ханшнаас шалтгаалаад бол савлж байдаг тийм ээ. Ямар нэгэн байдлаар ашиг орлого нь савлж байдаг, үйл ажиллагаа янз бүр байдаг. Инновац нэвтрүүлснээр ер нь тогтворж
оруулчих ч юм уу тийм боломж байд юм уу? Та жишээлбэл ямар зөвлөгөө өгч санал болгож байна? За ер нь Эрдэнэс 5 толгой компани бол уул уурхайн энэ компаниуд дотор анх удаа шинжлэх ухаан, инновацийг дэмжсэн Эрдэнэттэйгээ хамтарч ажиллая гэж санаачлага гаргаж санамж жижиг зурсан ийм компани болж байна. За саяын одоо манай Бацуурын танилцсанаар бол 280 төгрөг. За нийт уул уурхайн бүтээгдэхүүний 20 орчим хувь нүүрс гэдэг. Тэгэхээр хэрвээ шинжлэх ухаан тулгуурлаж, инновац нэвтрүүлээд бүтээгдэхүүнийг одоо гүн босруулалт тэгээд нүүрсээ ингээд гаргах юм бол юу 2 их 80 дор хаяж одоо тооцоо бий. 3-аас 4 дахин за бүтээгдэхүүн олшроод улам их шинжлэх ухаан үнэлэмж шингээвэл хэдэн 10 дахин нэмэгдэх энэ одоо 2 их 80 төгрөг маань тийм ийм болцоо байгаамаа. Тэгэхээр энэ талаар анхны санаачлаг гаргасан компани маань цаашдаа бол энэ бүх дэлхийн дахин л энэ шинжлэх ухаандаа тулгуурлаж инновац нэвтрүүлж ингэж явж байна. Тэгэхээр ялангуяа засгийн газрын хэрэглэх газрын даргын хэлснээр бол нэлээд одоо хүчтэй тийм олон нийтийн анхаарал татсан мэдээлэл хийсэн. За оюутан дарга бол уул уурхайд инновац нэвтрүүлэх цаг болсон гэж. Тэгээ энэ бол энэ мэдээллийг бол манай Эрдэнэтэд их баяртайгаар хүлээж авч байгаа. Тэгээд манай Монгол Эрдэнэтийн бий болгосон өөрсдийнх нь технологи, Монгол технологи гэж болохоор юмнууд ч байна. За гаднаас бэлэн одоо төсөл болгогдсон манай Эрдэнэтэд одоо тэрийг судлаад Монголд нэвтрүүлж болохоор гэсэн нутагшуулах гэсэн ийм технологиуд ч байна. Тэгээд энэ санамж хүчгийнхаа хүрээнд тулгуурлаад цаашдаа ийм инновацийг нэвтрүүлж энэ үйлдвэрлэлийн одоо үнэлэмж шингэсэн бүтээгдэхүүнүүд гарснаар компанийн ашиг орлого одоо үлэмж дээшилж, цалин хөлс өснө. За ингээд эдийн засгийн хувьд бол улс дач хэрэгтэй, компани дач хэрэгтэй, хувь цаа эзэмшигчтэй хэрэгтэй ийм одоо салбар болох юмаа гэж тооцож байгаа. Манай Эрдэнэтийн ер нь судалгаа их байдаг үз таасаа хэллээ. Манай дотоодын технологид жишээ болгож ярил. Жишээ болгож ярил саяын хурал дээр бол бид 10-аад илтгэл хилцсэн. За энэ дотор бол жишээлбэл нүүрснээс шатдаг хий гаргах технологийн талаар ярьлаа. За ер нь бол Эрдэнэтэд сая одоо уул уурхайн салбарын 20% нь нүүрс гэхэд 50% зэс байна. Тэгэхээр Монголд бол уул уурхайн салбар цаашдаа инновац юун дээр нэвтрэх үү гэвэл ерөөсөө нүүрс бол одоо аж үйлдвэрийн талах гэж нэрлэдэг. Нүүрс зэс хоёр дээрээ тулгуурлаж явах юм аа гэсэн ийм одоо санааг гаргаж бас баталгааж боллоо. Дээр нь бол Коксимийн одоо зохицлоор байгуулж болно гэж дууржуу докторийн илтгэл гарлаа. За баяр сайхан доктор маш сайхан илтгэл тавилаа гэдэг. За дээр нь бол хурлын төгсгөлөөр бол ногоон говь байгуулах. Өөрөөр хэлбэл байгаль орчноо хөндөж баялагийг авч байгаа боловч тэр сэргээж унган төрхийг хадгалах энэ талаар бас компани санаачлагтай ажиллаж байна. За тэнд одоо унган ургамал за хармаг гэж одоо говийн тийм сайхан жимс байдаг юм байна. Тэрийг одоо нутагшуулж тэр байгалийн унган төрхийг хадгалах талаар бас санаачлагтай ингэж ажиллаж байгаа сайхан экологийн чиглэлийн илтгэлүүд бас тавигдлаа. Гэх мэт олон жишээг бол одоо дурдж болохоор байна. За саяны ярьсан одоо шинэ инновацуудыг тийм ээ төслүүдийг өмнө нь одоо бас нүүрсний салбарт өртөг шингээхийн тулд ингээл ярьж байсан байх те ярьж байсан ер нь бол тэгээд хэрэгжүүлэхгүй яваад бас Эрдэмтдийн зүгээс энийг яг яагаад хэрэгжүүлдэг байсан юм бол одоо хэрэгжүүлэхийн тулд яах ёстой гэж харж байна вэ? Зүгээр миний бодлоор бол инновацийн за мөн л одоо засгийн газрын хэрэглэх газрын даргын хэлснээр бол бид Эрдэнэттэй сонсдоггүй байжээ. Тэ энийг одоо хүлээн зөвшөөрж тэр дом дарга бол одоо бол бид Эрдэнэттэйгээ хамтарч ажилланаа. Санал санаачлагын дэмжнэ. Уул уурхад бол инновац нэвтрүүлэх нь жохлаа гэж ингэж хэлж байгаа юм. Тэгэхээр манай Эрдэнэтэд бол өмнө ч ажиллаж байсан. Гэтэл тэр боловсруулсан технологи хийсэн ажил бол бас яг үйлдвэрлэлөө нэвтрэх нь арай дутагдaltaй байж аль аль талаас тийм ээ Эрдэнэтийн талаас бас энийг нэвтрүүлэх гэж хөөцөлдөх дээр нь одоо хууль эрх зүйн юу байсан компаниас бас төрөөс дэмжих нь ямар байсан гэх мэтийн асуудлуудын үндсэн дээр бол одоо бас арай л энэ ажил дутууд улмыг явж ирж харин одоо энэ санамж бичгийг байгуулад энэ одоо зөвлөгөө хийснээр энэ үе таалга бол нэгдлээ.
Эрдэнэтэд бол маш их урам зоригтой байгаа. За Эрдэнэс таван толгой компанич бас их баяртай талархаж хүлээж авч байгаа. Тэгээд энэ хамтын ажиллагаа бол заавал үр дүнд хүрнэ гэдэгт бид итгэж байгаа. Эдийн засгийн үүрэг хөгжил бол бас мэдээж нэмэгдэн байх тийм ээ. Яг инновацуудыг нэвтрүүлээд уртаг шингээгээд эхлэхээр тийм. Энд яг нэмэт хэлэхэд бол энэ үйлдвэрүүдийн хувьд бол жишээ нь нүүрсний дагалдах үйлдвэрүүд бай. Дагалдах бүтээгдэхүүнүүд байж болно л да. Энэ талаар бас нэлээд яригдлаа. Жишээ нь гэх юм бол одоо нүүрснээс гаргаж авах одоо бордоо байна тийм ээ. Бордооны үйлдвэр, мөн одоо түрүү ярьсан коксын үйлдвэр, мөн одоо тэр одоо юу гэж бол вокны үйлдвэрч гэх юм. Ингээд дагалдах бүтээгдэхүүнүүд их байдаг. Тэгээ энэ талаар бас нэлээд яригдсан төслүүд бол одоо бид нар бас урд нь 95 толгойтой хамтран ажиллаад одоо бараг жил шах болж ах шиг байна тийм ээ. Өнгөрсөн жил одоо 2-3 сараас бид нар одоо хамтран ажиллах санал тавьж ингэж юуны одоо IPO хийх болоод одоо энэ компанийг шин хуучин төлөвлөсөн боловч хэрэгжээг байсан тэр бүтцэд нь оруулахад нь одоо бид нар бас оролцож ингэж ирсэн байгаа. Тэгээ ингэхдээ бол бид нар тодорхой төслүүдийг тодорхой санаачлагуудыг гаргаж Эрдэнэс таван толгойн удирдлагуудад танилцуулсан байгаа. Сайн миний хэлсэн одоо тэр тодорхой дагалдах бүтээгдэхүүнүүдийн үйлдвэрлэл гэх. Тэгэхээр энэнийг бол дэмжигдэж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол ямар байдалд хүрээд байна гэх юм бол хэд хэдэн төрөөс мэдээж дэмжлэг бол энэ дээр санаачлага бол баг бас их юмэнтэй байсан учраас одоо харин төр засгийн бодлого маань бол одоо инновацид ялангуяа үйлдвэрлэл өртөг шингэсэн энэ бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэхэд их их дэмжлэг үзүүлэх чигийг барьж байгаа нь одоо бидэнд мэдэгдэж байна. Нөгөө талаа санхүүгийн асуудал бас байгаа тийм үү. Тэгээ манайхд ч одоо зах зээл нэлээд хомигдмал бид одоо гадны зах зээл дээрээс мөнгө босгож чадахгүй ингээл санаачлагууд төслүүд байж идэг. Гэтэл өнөөдөр бол энэ дээр бол засгийн газар нөгөө талдаа 5-7 компани ч юм энэ 5-7 мэтийн юм том үндэсний корпорациуд тодорхой төслүүдийг санхүүжүүлэх бүрэн боломжтой боллоо. Би түрүү хэллээ те энэ жилээс эхлээд ийм 720 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллаа гэж байна. Гэтэл дараа дараагийн жилүүдэд энэ одоо энэ маягаараа ажиллах бүрэн боломж байна. Гэхдээ хамгийн багтаа гэхэд. Гэтэл энийг бол 2-3 дахин нэмэгдүүлэх боломж байгаа. Тийм учраас бол энэ одоо цэвэр ашгийг бол бид юунд зарцуулах вэ гэдэг дээр бодолцох хэрэгтэй байх. Жишээ нь мэдээж энэ бол хувьцаат компани. Гэхдээ энийг хувьцаанд зарцуулах уу? Эсвэл эргээд компаниудаа хөрөнгө оруулалт хийх үү гэсэн асуудлууд байгаа. Дид бүтц бий болохгүй. Олон юм зарцуулж байна. Гэтэ хамгийн түрүү миний харж байгаагаар бол компанида эргээд хөрөнгө оруулалт хийгээд нэгдүгээрт нь засаглалыг сайжруулах, нөгөө талдаа бидний санал тавьж байгаа дагалдах бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг инновац шингэсэн бүтээгдэхүүнийг бий болгоход хөрөнгө оруулах, анган шатны хөрөнгөний оруулах, бүрэн хангалттай нөөц, хангалттай санхүүгийн хүс үр тэнд байна гэж бид харж байгаа л да. Таван толгойн хувьд бол бас одоо хөрөнгөний зах зээл дээр тийм ээ хөрөнгө босгох IPO гаргана гэж ярьж байгаа шүү дээ. Батсуур эдийн засгчид бол би зөвлөгөө өгсөн гэж сонссон. Ер нь яг энэ чиглэлээр одоо манай Монгол улсын 3 сая хүний л одоо хувьцаа тэнд бодвол байгаа байх тийм үү? Ирээдүйд явах байх. Тэгэхээр ямар зөвлөгөө өгж байгаа бэ? Өгөөжийг яаж дэвшлүүлээ гэж харж байна. Яг эрдэмтдийн зөвлөлийн хүрээнд бид нар бүгдээрээ зөвлөгөө өгсөн л дөө. Гэхдээ энэ дээр бол бид нар тодорхой жишээ нь хамгийн түрүүн одоо энэ таван толгой гэдэг энэ асар том энэ компани, асар том орд маань энэ бол одоо Монгол улсын 200-аас 250 жил одоогийн яг энэ темпээр явах юм бол тэжээг тийм их нөөц шүү дээ. Энэ бол дэлхийд бол хамгийн том кокс нүүрсийн нөөц гэж одоогоор тооцогдож байгаа. Ийм бол асар том одоо компани, том бүтээн байгуулалтын өрнөх юм бүрэн боломж байгаа. Тэгэхээр энэ компанийг одоо энэ чинь 7-8 жил энэ чинь одоо цаасан дээр л үндсэндээ компани явуулж хувьцаат компани гэж нэрлэгдээд үндсэндээ хувьцааны амлиаг ингээ. Тэгэхээр эний чинь одоо өнгөрсөн жилээс эхлээд бидний яриад байгаагаар амь оруулах гэсэн хувьцааг амь оруулах гэсэн үйл ажиллагаа явагдлаа. Тэгээ компанийн дүрмийг одоо шинээр боловсрууллаа, хувьцаат компанийн дүрмийг боловсрууллаа. Энэ дээр нь бид нар бас оролцож одоо хоёр ч удаа одоо эрдэмтдийн баг хурал хийлээ. Компани удирдлагатай уулзлаа өнгөрсөн жилүүдэд ингээ зөвлөгөө өглөө, зөвлөмж өгдөө гардуулсан байгаа. Тэгээ энэ магадгүй тодорхой төвшөнд энэ зөвлөмжүүд үр дүнгээ өгсөн, компанид хэрэгжсэн гэж үзэж байгаа. Тэгээ хамгийн наацхан жишээд ордох юм бол компанийн хувьцааг амируулаад бүртгүүлээд үнийн цасны төлөөсөн хадгаламжийн төвд бүртгүүлээд ингээд одоо юм бэлэн боллоо шүү дээ тий. Тэгээ компанийн дүрмийг боловсрууллаа. Энэ дүрмийн боловсруулалтын дээр бол компаниг ямар тодорхой төвшөнд олон улсын одоо жишг бүхий компаниудыг судалсны үндсэн дээрээс компанийн хувьцааг тодорхой хугацаанд хаалттай байлгах гэж байгаа. Энэ бол компани хаалттай байна гэсэн огт биш. Харин компанийн хувьцааны тодорхой хэсэг нь өөрөөр хэлэх юм бол ард түмний эзэмшил бүхий тодорхой хэсэг нь одоо хаалттай хэвээр 2-3 жилдээ энэ бол ингээд
хүмүүсийн тодорхой ойлголтыг авах хувьцааны үр дүнг мэдтэл энийг бол зарлахгүй зарж болохгүй байж байгаа. Тэгээ энэ дөрвөндөө бол үндсэндээ оруулж өгсөн. Энэ бол цаашдаа ингээд ямар ч гэсэн одоо хаалттай гэдгээр орсон байгаа. Цаашдаа бол ингээд хаалттай хэвээрээ явах бах. Гэхдээ энэ бол компанийн бусад бүх үйл ажиллагаа бол ил тод байх болно. Зөвхөн одоо нийт одоо 15 тэрбум хувьцааны чинь 14.5 15% нь бол одоо ард түмний одоо хувьцаа гэж бүртгэгдсэн байгаа. Тэгэхээр энэ 2.2 тэрбум шиг хувьцаа болж байгаа бахын нийтдээ. Тэгээд энэ хувьцааг л одоо зөвхөн ямар ч байсан ингээд хаалттай хэмээр байгаа. Бус хувьцаанууд нь одоо жишээ нь тодорхой засгийн газрын мэдэлд байгаа тэр одоо 85 орчим хувь нь байгаа. Тэрнийхээ одоо 30 орчим хувийг ч юм уу цааш нь олон улсын зах зээл дээр борлуулах тэр гэсэн ийм санаачлагууд байгаа. Энийг бол бид бүрэн дэмжсэн. Энэ дээр бол тодорхой зөвлөмжүүдийг өгсөн. Ингээд явж байгаа гэж үзэж явж байгаа. Тэгэхээр хувьцааны хувьд ярих юм бол одоо их экзэгтэй одоо нөхцөл байдал үүсчихэд байгаа яг одоогийн хувьд бол. Ягаад тэгэхээр энэ компанийн үнэнлэгийг одоо мэргэжлийн хүмүүс уул уурхайн тодорхой хүмүүс эдийн засаг санхүүжил мэдж байгаагаас биш жирийн ард түмний ард түмний одоо 99.9% нүгэндээ бол мэдэхгүй байгаа. Гэтэл энэ төр цаана байгаа маш цөөн тооны хүмүүс мэдж байгаа учраас ямар ч аргаар хамаагүй энэ компаниас хувь эзэмших, энэ компанийг болж өгвөл бүгдийн эзэмших гэсэн ийм оролдлого бол одоо олон жилийн турш одоо явагдчихлаа юм л да. Тэгэхээр энэ юг харуулж байна гэх юм бол энэ 57 гэдэг компани маань үнэхээр одоо маш том компани юм шүү. Монголын асар том баялаг юм шүү гэдгийг бол тодорхой харуулж байгаа. Тийм учраас энэ тодорхой одоо бүлэглэлүүд, тодорхой бизнесмэнүүд гадаадын, дотоодын ялгаагүй те 5-7 компаниг одоо хувьцааг энэ олон улсын зах дээр бүгдийн зар болох гэсэн ийм одоо санаачлагууд их явж байгаа юм л оролдлого. Тэгэхээр энэ ингэж болохгүй. Тэгэхээр ялангуяа энэ ард түмний эзэмшиж байгаа 15 орчим хувь энэ хувьцаа бол хөдөлгөөнгөө байж явах ёстой. Тэгээ энийг зараад эхлэх юм бол яг л 90-ад оны ягаан цэнхэр тасалбаруудын хувьд яг давтагдах гээд байгаа байхгүй. Яг тэгэхээр бид чинь мэргэжлийн хүмүүс хүртэл одоо жишээ нь яг үнэхээр хувьцаа яаж ажилдгийг, ямар үр ач холбогдолтой гэдгийг нэтер ойлгох тодорхой хугацаа зарцуулж байна. Гэтэл бол зүгээр жирийн энэ талаар ойлголт муутай байгаа хүмүүсийн хувьд бол бас энийг бүрэн ойлгохтол бол хэцүү. Тэгэхээр бол энийг бол ингээд тодорхой хугацаанд хаалттай байлгаа явах нь ард түмэнд өөрсөнд нь тэдний төлөөл юм шүү. Бид өөрсдөө төлөө энийг хийж байгаа юм шүү гэдгийг ойлгох хэрэгтэй байна. За хувьцаа гаргаад үнэлгээ нэмэгдэхийн тулд хамгийн түрүүнд олон улсын зах зээл дээр дэд бүтцийг нь бол харах бах тийм ээ. За тэгтэл манай 5-7 дэд бүтц одоо ямар билээ, төмөр зам ямар билээ тийм ээ, авто зам тээвэрлэлт ямар билээ гэдэг дээр энэ дээр эрдэмтэд ерөн гарцыг яаж харж байна? Энэ бол бидний маш урт хугацаанд шийдэж чадаагүй юм зүйл шүү дээ. За энэ бол нэг талаасаа сая манай бацуур бол тодорхой ярьлаа л да. Энэ хувьцаа бол нөгөө нээлттэй боловч бас тодорхой бодлогоор бол энийг бас нэг зарим хэсэг нь хаалттай байна. Тэгэхээр энэ дээр бол яг хувьцааны одоо ашиг тараана гэдэг юм уу, энэ бол компанийн удирдлага төлөөний удирдах зөвлөл бол шийдэх ёстой. Гэхдээ цаана бол эрдэмтдээ бид нар бол яриа зөвлөмж өгж байгаа. Энэ дээр бол дэд бүтц центр бол хөгжиж хөрөнгө оруулалт хийх ёстой л доо. Тэгтэл энэ одоо бүрэн эрхэх хэмжээнд бол хийх. Зүгээр ер нь бол энэ манай эрдэмтдийн хийсэн одоо дараагийн хурал за олон нийт бол биднийг бас шүүмжилдэг хорлыгаа суугаад байдаг шийдвэр гаргах хэрэгтэй. Гэтэл энэ бол хэрэгжиж байгаа нь харагдаж байгаа. Ягаад гэвэл хэрэгжээд одоо тэр зөвлөгөөг хэрэгжүүлээд сүүлийн 2 жилд бол энэ компанийн засаглалыг сайжруулад өр зээлээс бол ангиж байгаа тийм ээ. Энэ бол маш мундаг одоо том сайн алхам хийсэн байгаа. За тэр тутмаа одоо тэр тэнд ажиллаж байгаа ажилчид жолооч нарч байдаг юм тээврийн нөхцөл энэ төрөл их анхаарч үзсэн, цалин хөлс нь бол нэмэгдсэн юм байлаа шүү дээ. Ер нь бол маш сайн компанийн засаглал хэрэгжүүлсэн байгаа. Цаашдаа ч хийх юм их байгаа. Цаашдаа эрдэнэт хамтраад бол энэ бүх ажилтнуудынх нь одоо 800 том байна гэж байгаа. Тэрний одоо энэ хөдөлмөрийн нөхцөл, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн нөхцөлийг сайжруулах төслийг хамгийн түрүү хэрэгжүүлэх гэж байгаа. За дэд бүтц одоо жишээлбэл төмөр зам тавиад нүүрсээ ингээд энд бол түүхэгээр баяжуулаар нь зөөж байгаа л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр эрдэмтдийн нөгөө нэг тал нь бол энийг одоо үнэлэмж шингээгээд боловсруулад, гүн боловсруулалт хийгээд янз бүрийн төрөл бүрийн бүтээгдэхүүн болгоё гэж байгаа тийм. Тэгэхдээ тэр ч бас төмөр замаар л гарна л да. Тэгэхээр ерөнхийдөө одоо төмөр зам барьчаад бид түүхийн нөөцөө ачаад байх нь ч чухал биш. Энийг аль болохоор үнэлэмж шингэсэн бүтээгдэхүүн болгох, тэр эрдэмтдийн ширээнд боловсруулсан технологиг нэвтрүүлэх, тэгснээрээ одоо шин төрлийн одоо зах зээл дээр өрсөлдөх, экспортод чиглэсэн тийм ээ ийм бүтээгдэхүүнүүд гаргах нь илүү чухал.
Тэнд бол хөрөнгө оруулалт хэрэгтэй. За тэгэхээр тэр хөрөнгө оруулалтыг одоо яаж шийдэх нь бол цаашдын энэ бидний хамтын ажиллагаа за ялангуяа тэр компанийн удирдлага төлөөний удирдах зөвлөлийн шийдвэрээс бол хамаарна. Одоогийн эдийн засгийн потенциал нь бол дэд бүтцээ бэхжүүлж авах тийм чадвар бол байгаа. Байгаа. Бэр бол байгаа. Энэ нь бол хөрөнгөний асуудал бол томтлогын хувьд бол том асуудал. Ерөөс огт биш болсон шүү дээ. Ерөөс энэ тодорхой одоо зах зээлийн мэдлэг үгээс ч юм уу өнгөрсөн хугацаанд бол нэг тиймэрхүү улс төрийн мэрэгжлүүд ашиг сонирхлын зөрчлөөс ч болоод юм уу энэ асуудал шийдэгдэхгүй яваад байдаг гэсэн. Өнөөдөр бол яа өөрийн би түр хэлсэн те энэ өндөр ашигтай ажлаас энийг одоо буцаагаад хөрөнгө оруулалт хийгээд компанид ингээ явж болно нэгдүгээр. Хоёрдугаарт одоо бидний бүр улиг болсон айгүй муу арга байгаа те нөө компани одоо ордоо барьцаалаад өөр тавих гэдэг. Тэрийг бол ахиж хийж болохгүй шүү дээ. Өнөөдөр ямар байна? Бид бол equity financing гэж одоо бүр банк хэрэгждэг яригддаг манай улсад огт хэрэгжээгүй ирсэн нэг юм байгаа. Тийм үү тэр хувьцаагаараа зараад олон улсын хөрөнгөний бирж IPO хийж гараад тэгээд тэргээсээ хөрөнгө оруулалт босгох. Энийг одоо хийх хэрэгтэй болчихж байгаа. Тэгэхээр эндээс бол хангалттай хөрөнгө босгоно. Одоо тэ одоо 3-аас 4 тэрбум долларын хөрөнгө босгоно. Энэ хөрөнгөмөр бол бидний тооцоож байсан хангалттай одоо шаардлагатай буй төслүүд болох нэгдүгээр төмөр зам, хоёрдугаарт авт зам, гуравдугаарт цахилгаан хангамжийн асуудлыг өнөөдөр ингээ шийдэх бүрэн боломжтой болчихж байгаа. Тэгээд хамгийн муугар бодоход би зээл авч болно. 5-7 €. Ягаад гэх юм бол ийм өндөр ашигтай ийм потенциалтай ажиллаж байгаа, ийм сайн удирдлагатай ажиллаж байгаа компанид зөөлөх банкуд бүр захаас аван байж болно шүү дээ. Тэр бол тодорхой тийм үү. Энэ бол ерөөсөө тийм асуудал биш болсон. Нөгөө талаас бидний зүгээс их судалгаа хийсэн ихтэй энэ одоо уул уурхайн компаниудын жишг компаниудын олон улсад байдаг тийм. Тэгэхээр бол олон компани байна. Жишээ нь одоо Малайзийн Petronas гэдэг одоо нефтийн компани байна. Зэсийн компани болох одоо тэр одоо Чилийн зэсийн компани байна тийм ээ. Гэтэл одоо энэ юуны Норвегийн Statoil гэж том компани. Тэгээ энэ дундаас бид судалж үзээд одоо Норвегийн Statoil-ийн одоо жишг бол одоо компанийн удирдлага болоод үйл ажиллагаа нь бол үнэхээр Монголд бол Монголын 5-7 компани Монголын бусад уул уурхайд бол жишг болох ийм сайн юм байна гэж бид үзсэн байгаа. Тэгээ өнөөдөр Statoil бол юу болсон? Equinor гэж шинэ одоо нэр 2 сарын өмнө ч юм авчлаа шүү дээ Statoil-ийн хооронд тий. Equi тэнцүү байх Норве тий. Норвегийн одоо ард түмэнд баялагийг тэнцүү хуваарлах гэсэн утгатай тийм нэр шинээр аваад ингэ явж байна. За энэ компани бол гайхамшигтай компани. Ерөөсөө 45 жил болж байна. Гэтэл энэ компаниуд өнөөдөр бол одоо 61-аас 62 тэрбум долларын борлуулалтыг жилдээ хийгээд ингэ явж байна. Одоо Норвегийн одоо нийт экспортын 40-с 43%-ийг бүрдүүлдэг тий. Төсвийн орлогын 20 орчим хувийг дангаараа бүрдүүлээ явж байгаа ийм сайн компани, сайн жишг болох компани байна. Тэгэхээр үүнийг одоо энэ бол одоо манай зарим улс төрчид ч гэсэн зарим одоо энэ компани удирдлагууд ч гэсэн энийг бол бас тодорхой төвшөнд өөрсдийнхөө хүрээнд судлаад энийг дэмжсэн энд бидэнтэй бол санал нэг байгаа. Тэгэхээр юу явандаа бол Equinor-ийн Норвегийн энэ одоо жишг сайн удирдлагатай компанийн жишгээр компанийхаа бүтцийг байгуулад энэ компанийн жишгээр ингэ явах баг. Жишээ нь гэтэл одоо Equinor бол саяхан ер нь 100% ард түмнийхээ мэдэлд байдаг байсан. Гэтэл өнөөс 30 орчим хувийн одоо 2 жилийн өмнө байна уу да. Олон улсын хөрөнгөний зах зээлээр зараад ингээд бас хөрөнгө босгоод ингээд 70% нь үндсэндээ Норвегийн ард түмний мэдэлд өөрөөр хэлэх юм бол хяналтын багцны ард түмнийхээ мэдэлд ингээд явж байна. Энээс бол өөрчлөгдөхгүй байх ингээд явж байгаа. Тэгэхээр энэ Норвегийн энэ компанийн засаглал нь өөрөө болохоор засгийн газар нь одоо эзэмшдэг гэж ард түмэн засгийн газараа дамжуулж эзэмшдэг боловч үндсэндээ яадаг удирдлага нь бүрэн тусгаар бүрэн одоо бие даасан байдалтай засгийн газараас огт хамааралгүй ажилладаг ийм онцлогтой. Тэгэхээр магадгүй одоо явандаа энэ жишгээр бас 5-7 бас одоо явах үстэй гэж бодож байна. За яг хав төмөр зам барих тал дээр бол төмөр замаа барьж болно. За төмөр замаа барихаас гадна бас инновац шингэсэн бүтээгдэхүүн дотооддоо үйлдвэрлээд тэрийгээ одоо гаргадаг байя гэдэг ийм санаа гаргадаг шүү дээ. Тэгэхээр хичнээн одоо нэр төрлийн ч гэдэм үү одоо би сайн мэдэхгүй байна л да. Тийм инновац шингэсэн ямар бүтээгдэхүүн бий болох боломж одоо манайханд байгаа юм бэ гэдэг үл. Ер нь энэ нөөцний агуулмжинд өөрт нь бол янз бүрийн одоо тийм ашигтай эрдэс бодис янз бүрийн байд юм байна. Тэгэхээр ер нь дунджаар бол нэг 300-400-аад одоо тийм бүтээгдэхүүнүүд гардаг нөөцнээс. Санаанд оромгүй одоо түрүүн хэллээ ш давгаалгын нунтагч гэж байгаа. За бордоо гэж яригдж байна. За эмийн бүтээгдэхүүн ч гарч болно гэж байгаа. Гэх мэтэр ийм олон төрлийн одоо бүтээгдэхүүнүүд гарч ирж байна. За ганцхан өнөөдөр одоо манай энэ удирдлагын төвшөнд одоо яригдж байгаа асуудал бол ерөөсөө Монголын эдийн засгийн
тэр экспортын бүтээгдэхүүний 90% нь одоо зөвхөн уул уурхай болчлоо гэж нэг өөрөөсөн хөлн дээр догонцсон тийм ээ. Тэгэхээр энэ эдийн засгийг бол төрөлжүүлэх ёстой. Тэг өмнө нь солонгоруулах гэж ярьж байсан тийм ээ. Тэгэхээр зөвхөн эдийн засгаас юунаас уул уурханаас хамаардаг ажиллахгүй. Тэгэхээр энэ боловсруулах үйлдвэрийг хөгжүүлнэ гэдэг бол нөгөө нүүрсээ боловсруулаад ирэхээр тооцогдно. Одоо болохоор саяын хурал дээр бас яригдсан л да. Тэгээ яг үндсэндээ нэг аж үйлдвэрийн бүтээгдэхүүн гэдэг чинь боловсруулах юм тооцохгүй бас нэг олборлж байгаа юм нэмчихэд ингээ яваад байгаа юм байна. Яг гэтэл 80-ад оны төгсгөлд бол тухайн үеийн одоо тэр удирдлага дээр бол яригдсан шүү дээ. Яг гэвэл бид аж үйлдвэр хөдөө аж ахуй аж үйлдвэр орон боллоо. Яг гэвэл аж үйлдвэрээс 33%, 30 гаруй хувийн одоо орлого орж байна. Гэтэл яг тэр олборлох боловсруулах үйлдвэрийн салбар одоо 11% болчихлоо гэж манай Бацүр илтгэсэн л дээ. Өөрөөр буурчаад шүү дээ. Тэгэхээр бид цаашаа өссөн дэвсгийн тулд хуучин байсан 30% дээр ядахтаа очих хэрэгтэй. Тэгээд цаашаа явах хэрэгтэй гэж. За энэ дээр бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг энэ дээр л одоо олборлолтыг оруулахгүй. Тийм. Энэ дээр л Эрдэнэтэд бол илүү одоо санааштай ажиллах л зориг ирмэлцэлтэй л байгаа да. Тэрийг л хэрэгжүүлэх гэсэн. За та бүхэнд баярлалаа. Баярлалаа. За та хөтөлбөр үргэлжилж байна үзэгчдээ та бүхэн дэлхийн томоохон хотуудын цаг агаарын мэддэг одоо үргэе. За та хөтөлбөр олон улсын үйл явдлын мэдээгээр үргэлжилж байна. Манай орчуулагч редактор Ариун Чимэг ажиллаж байна. Орой минь хүргэе. За тойм тайлбар хөтөлбөрийн энэ хэсэгт Вьетнам улсад болохоор товлогдоод байгаа Америк нэгдсэн улс болоод умард солонгосын удирдагчдын дээд хэмжээний уулзалтыг тойрсон сэдв. Мөн одоо Польш улсад болсон Ираны эсрэг ийм агуулгатай олон улсын баг хуралтай холбоотой хоёр сэдвийг онцолж байна. За тэгэхээр Вьетнамын гадаад харилцааны сайдын Трамп Ким Жон Ун нарын дээд хэмжээний уулзалтын бэлтгэлийг хангах зорилгоор Пинянд хийсэн ажлын айлчлал өнөөдөр өндөрлж байна. За Вьетнамын засгийн газрын дэд сайд бөгөөд гадаад харилцааны сайд Фам Бин Мин Пинянд 3 хоногийн хугацаанд айлчлахдаа бүгд найрамд харьцсан Солонгос ард улсын гадаад харилцааны сайд Ри Хонхотой уулзалт хэлэлцээ хийсэн байна. За Пиняны төв хэвлэлийн мэдээлж байгаагаар бол хоёр тал бүс нутгийн болон олон улсын харилцааны асуудлууд мөн хоёрлын харилцааг өргөжүүлэх арга замуудыг хэлэлцлээ. За Америк нэгдсэн улсын талын нотолсноор бол Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп бүгд найрамд харьцсан Солонгос ард улсын удирдагч Ким Жон Унаар энэ сарын 27-оос 28-ны өдрүүдэд Вьетнамын нийслэл Ханой хотод дээд хэмжээний уулзалт хийхээр болсон. За энэ бол одоо хоёр удирдагчийн хувьд бол хоёр дахь дээд хэмжээний уулзалт. Эхний уулзалт өнгөрсөн оны 6 дугаар сарын 12-нд Сингапурт болсон. За умар солонгосын хэвлэлээр Вьетнамд болох одоо дээд уулзалтын талаар бол аль биесний мэдээллийг хараахан өгөөгүй байна. За Вьетнамын гадаад харилцааны сайд умар солонгост айлчилсан энэ үйл явдал бол одоо хоёр удирдагчийн дээд хэмжээний уулзалтын бэлтгэл ерөнхийдөө хангагдаж дууссан гэдгийн одоо илэрхийлэл гэж олон улсын хүрээнд бол харж байна. За коммунист засаглалтай Вьетнам улс түүхэн чухал одоо уулзалтыг зохион байгуулахаар сонгогдсон явдалд олон улс бол олон талын таамаг прогнозуудыг дэвшүүлж байгаа. За тухайлбал зүүн хойд Азийн аюулгүй доктортой байдалд чухал нөлөө үзүүлэх үйц түүхэн уулзалтыг хүлээн авснараа Вьетнам улс бол одоо олон улсын харилцаанд идэвхтэй тоглогч гэдгээ нэг талаараа харуулах боломж гарч ирлээ. За энэ боломж гарахад Вьетнамын улс төр эдийн засаг за газар зүйн байршил, түүний гадаад бодлогын онцлог зэрэг олон хүчин зүйл нөлөөлсөн байхаас гадна
За энэ бүс нутагт өрнөж байгаа улс төр геополитикийн үйл явдлууд ч бас гол түлхцийг өгсөн болов уу гэж ажиглагчид одоогийн энэ улс төрийн нөхцөл байдалд бол дүгнэлт хийцгэж байна. За Вьетнам улсын тухайд гэвэл хэлэлцээний хоёр тал болох Америк, Умард Солонгос хоёртой улс төр эдийн засгийн найрсаг харилцаатай. За нөгөө талаараа энэ улсын улс төрийн бодлого хөгжлийн замнал хэлэлцэгч хоёр талд хоёулангийнх нь ашиг сонирхолд нийцэх тохирох боломжтой гэсэн ийм таамаг давмгай байгаа. За Вьетнам нь коммунист засаглалтай боловч зах зээлийн чөлөөт эдийн засагтай юм улс. За энэ улсын эдийн засаг жилд дунджаар ойролцоогоор 7% өсөж байна. За өсөлтөөрөө Хятад энэтхэгийн дараагаар орж Азийн хамгийн хурдтай эдийн засгуудын нэг болж хөгжиж байна. За Вьетнам нь зах зээлийн нээснээр чөлөөт худалдааны гэрээ хэлэлцээрийг олон улстай байгуулж чөлөөт худалдаанаас асар их ашиг олж байна. Харин Умард Солонгосын эдийн засаг бол цөмийн зэвсэг болоод пуужингийн туршилтуудаас болоод олон улсын арга хэмжээнд орсон байдалтай. За эдийн засгийн жилийн өсөлт нь хасах 4-5% руу шилжих юм төлөө өөрчилсөн таамаг гарсан. За энэ таагүй үзүүлэлт бол энэ онд олон улсын хориг арга хэмжээ бүрэн хэмжээгээр хэрэгжихтэй холбоотой гэж эдийн засгчид бол ингэж таамаглаж харж байгаа. За удирдагч Ким Жон 2011 онд эцгээсээ улс орны эрх мэдлийг хүлээж авснаас хойш Умард Солонгос бол эдийн засгийн шинжилтийг хязгаартай түвшинд хэрэгжүүлж ирсэн. За тухайлбал иргэдээ хуваарай ашиг олох боломжийг нээж хөдөө аж ахуй болоод аж үйлдвэрлэлийн салбарт хөдөлмөр эрхлэхийг нь бол зөвшөөрсөн байдаг. За Умардын залуу удирдагч цөмийн зэвсгийн болоод пуужингийн олон удаагийн туршилтыг удаа дараа хийсний дараах эдийн засгийн хоргийг давахын тулд бол одоо эдийн засгаа нэмт тэргүүн тавих бодлого барих болов. За энэ ашиг сонирхолт нь одоо коммунист засаглалаа хадгалаад эдийн засгийн нээлттэй бодлого хэрэгжүүлж амжилт олсон бэлэн жишээ. Дээрээс нь одоо харилцааны хувьд бол таатай түнш найрсаг явж ирсэн Вьетнамын загварыг ашиглах болов гэсэн таамгийг ажиглагчид одоо урд өмнөх тус улсын засгийн газрын байр суурь, Вьетнамын байр суурь, Америкийн нэгдсэн улс мөн бүгд найрамдах дард улсын байр суурьтай холбогдуулаад за одоо болох энэхүү дээд хэмжээний уулзалтыг ухтаж иймэрхүү таамгуудыг бол гаргаж ирж байна. За эдгээр таамагтай зэрэгцээд Умард Солонгосын гадаад харилцааны сайд Ри Йонхо өнгөрсөн оны 12 дугаар саяхээр Вьетнам улсад ажлын айлчлал хийсэн. Түүний энэ ажлын айлчлал 2 дахь дээд хэмжээний уулзалт Вьетнамд болох гэж байгаа гэлтгээ зогсохгүй Пинян коммунист Вьетнам улсын эдийн засгийн хөгжлийн загварыг судлахад чиглэсэн ийм зорилготой улс төрийн нүүдэл байж магадгүй гэж тухайн үед бол хэвлэлүүд болоод шинжээчд бас өөрсдийн байр суурийг бол илэрхийлж байсан. За Умардын удирдагч өнгөрсөн онд Өмнөд Солонгосын ерөнхийлөгч Мун Жээнтэй одоо хэд хэдэн удаа уулзахдаа Вьетнамын эдийн засгийн загвараас туршлага судлах сонирхолтой байгаагаа бас хэд хэдэн удаа дурдж байсныг Өмнөд Солонгосын хэвлэлүүд бас энэ үеэр онцолж байна. За энэ мэдээллийн дараагаар Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео ч гэсэн Умардын удирдагчийн энэ байр суурийг бол таатаагаар хүлээн авч байгаа гэдэг ийм мэдгдлийг хийсэн. Өөрөөр хэлбэл цагаан ордон бол Умард Солонгос одоо бэлэн жишг Вьетнамын энэ улс төр эдийн засгийн хөгжлийн загвараас одоо авах нь зүйтэй гэдэг ийм байр суурийг бол одоо ерөнхийдөө илэрхийлж байна. За Вьетнам ч бас Умард Солонгостой харилцахдаа өөрийн хөгжлийн загвараас танилцуулж байсныг тус улсын засгийн газрын эдийн засгийн зөвлөх ярилцлагадаа бас дурдсан байдаг. За Вьетнам улсын хувьд бол 1986 онд эдийн засгаа дампуурлаас аврахын тулд өөрчлөлт шинжилтийн бодлогыг эхлүүлсэн. За Вьетнам тухайн үед Умард Солонгостой яг адил хөдөө аж ахуйн салбартаа өөрчлөлт шинжилтийг эхлүүлж иргэдээ өөрийн одоо хувийн эзэмшлийн талбайдаа будаа тариалалт хийж одоо бараа бүтээгдэхүүнээ зах зээл дээр шууд зарж борлуулахыг нь зөвшөөрсөн байдгийн байна. За энэхүү өөрчлөлтийн дүнд бол 1988 он гэхэд Вьетнам улс үр тарианы импортлогч орноос экспортлогч орн болж одоо ингэж өөрчлөгдсөн. За мөн Вьетнам нь гадаад худалдаа хөрөнгө оруулалтанд эдийн засгаа нээж Америкийн нэгдсэн улстай харилцаагаа хэвийн болгож төрийн өмчит компаниудыг хувьчилсан байдаг. За Вьетнам Умард Солонгостой адил бас дайны дараагаар Америкийн хориг арга хэмжээнд орж байсан. Гэхдээ эдийн засгийн нээлттэй бодлогын үр дүнд өнөөдөр бол эдийн засаг нь Азийн хурдтай өсөлттэй эдийн засгуудын нэг болж Америкийн нэгдсэн улстай стратегийн түншийн харилцаа хөгжүүлж байна. За Пиньянтай хийдэг худалдааны хувьд бол өнгөрсөн онд Вьетнамаас Умард Солонгос руу чиглэсэн экспорт нэг 7.3 сая Америк долларт хүрсэн байна. За ихэвчлэн хүнсний бараа бүтээгдэхүүн Пиньян руу экспортлт юм байна. За гэхдээ улс төрд нэг ялгаатай зүйл байгаа нь бол одоо Умард Солонгос нь
тусгаар тогтносноос хойш бол нэг гэр бүлийн удирдлага дор одоо яваа юм улс. Харин Вьетнамын хувьд бол хамтын удирдлага намын ээлж дараатай удирдлагын дор хөгжиж байгааг бас улс төрийн шинжээчид энэ үгээр онцолж байна. За үүний зэрэгцээ хятадын компаниуд бол умард солонгосын эдийн засгийг тогтвортой дампууралд хүргэхгүй байхад бол гол үүрэг гүйцэтгэсэн гэгддэг. За Бээжин ч бас улс төрийг одоо либералчлахгүйгээр эдийн засгийн шинжилтийн бодлогыг нь хуулбарлахад умард солонгост нээлттэй хандаж ирсэн тухайга бас илэрхийлж ирсэн. За саяхан л гэхэд одоо хятадын төрийн хэвлэлд бас Пинян хятадын өөрчлөлт шинжилэлт нээлттэй хаалганы бодлогоос туршлага судлах сонирхолтой байгаа талаар ийм мэдээллийг бол одоо хятадын төв хэвлэлд бол мэдээлсэн байсан. За дараагийн мэдээлэл Польшид болсон үйлчлэлтэй холбоотой мэдээ байгаа. За ойролт орнуудын аюулгүй тогтвортой байдлын асуудлаар олон улсын баг хурлыг Польш улс Америкийн нэгдсэн улстай хамтран энэ сарын 13-14-ний өдрүүдэд зохион байгуулж байна. За энэ хуралд бол Арабын улс орнуудтай олон жил зөрчилдсөн Израиль хүртэл Ираныг тогтоон барих гэсэн нэгдсэн зорилгын дор оролцсон нь ойролт орнуудын улс төрийн газрын зураг дээр түүхэн өөрчлөлт гарч байгааг илэрхийллээ гэж ажиглагчид өгнж байна. За Израильтай олон жил зөрчилдөж ирсэн Арабын 12 орны төлөөлөгчид Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху болоод бусад орнуудын төлөөлөгчтэй нэгэн дээвэр дор уулзаж гэрэл зураг хамт татуулсан энэ үйл явдалд бас ажиглагчид улс төрийн таамагуудаа бас дэвшүүлцгээж байна. За Варшав хотноо болсон энэ баг хуралд терроризм, пуужингийн хөгжил зэрэг аюулгүй байдлын асуудлыг хилэлцэхээр дэлхийн 50 гаруй орны гадаад харилцааны сайдууд болоод засгийн газрын төлөөлөгчид оролцлоо гэж Америкийн нэгдсэн улсын засаг захиргаанаас мэдээлж байна. За анх энэ уулзалтыг Америкийн ерөнхийлөгч Трампын засаг захиргаа зөвхөн Ираны асуудлыг хилэлцэхээр санаачилсан боловч зарим зохион байгуулагч орны хувьд одоо Израиль, Палестины зөрчил, исламын ус бүлгэлэлтэд тэмцэх, Сирь, Йемений дайны байдлыг хилэлцэх өргөн хүрээтэй болгон өөрчилсөн. За хилэлцэх асуудлыг өөрчилсөн дан ганц Ираныг хилэлцэхээс татгалзсан орнууд ялангуяа Ирантай байгуулсан одоо цөмийн 2015 оны цөмийн гэрээг хүчин төгөлдөр байлгах гэсэн Европын орнуудын оролцоог нэмэгдүүлэх ийм зорилготой байсан гэдэг тайлбарыг бас зарим улс орнуудын хувьд хийж байна. За ер нь яагаад эдгээр улс орнууд Ираны эсрэг гэдэг ийм агуулганд ор уулзалт хийвэ гэдэг бол Иран улсыг Америкийн нэгдсэн улс тэргүүтээ өргөндийн зарим улс орнуудын хувьд бүс нутагта терроризмыг одоо санхүүжүүлж дэмждэг гэж ингэж буруутгаж байгаа. За нөгөө талаараа Ираны байр суурь улс төрийн бодлого нь бүс нутагта одоо оройлох, тэргүүлэх ийм чиглэлд бол одоо хүчтэй бодлогыг явуулж байгаа учраас энэ бодлогыг нь хязгаарлахын тулд бол одоо өрнөдийн улс орнууд байр сууриа нэгтгэх, мөн ойролт орнуудын зарим улс орнуудтай байр сууриа нэгтгэх үүднээс бол энэ уулзалтыг зохион байгуулж байгаа юм байна гэдэг ийм таамаглалыг бас улс төрийн шинжээчдийн хувьд хийж байна. За Америкийн нэгдсэн улсыг төлөөлж энэ уулзалтанд дэд ерөнхийлөгч Майк Пенс, төрийн нарийн бичгийн дарга Майк Помпео нар оролцлоо. За Америкийн хувьд бол Иранд илүү их шахалт үзүүлэхийн тулд одоо Иранаас болгоомжилж байгаа улс орнуудын дунд шинэ одоо ийм улс төрийн бүтцийг бий болгохыг зорж байна. Гэхдээ энэ удаагийн хурлаар оролцогч орнууд нэгдсэн байр сууринд хүрсэн эсэх нь бол тодорхойгүй байна. За ерөнхийдөө Трампын засаг захиргааны Иран руу чиглэсэн бодлоготой холбогдуулж Европ болон бусад улс орнуудын бодол ямар байгааг, Америкийн нөлөө хэр урагштай явж байгааг Варшавын энэ удаагийн уулзалт одоо сорих шиг боллоо. Нэлээ олон орон одоо дээгүр түвшний төлөөлөгчдөө Варшавын баг хуралд оролцуулсангүй. Зарим нь одоо гадаад харилцааны сайдын урилгаар доод түвшний төлөөлөгчөө илгээсэн байгааг бол шинжээчид онцгож тэмдэглэж байна. За энэ нь одоо Ираны эсрэг барих гэсэн Америкийн нэгдсэн улс тэргүүтээ өрнөдийн зарим улс орнуудын бодлогын эсрэг одоо зарим улс орнууд нь бол өөр байр суурьтай байна. Ирантай байгуулсан одоо улс төр эдийн засгийн харилцаагаа хамгаалах ашиг сонирхлоо хамгаалах үүднээс улс орнууд бас Америкийн нэгдсэн улс болоод одоо түүний холбоотон зарим улс орнуудын Ираны эсрэг байр суурьнд бас арай өөр бодлоор хандаж байгаа нь бол энэ уулзалтын үеэр харагдлаа гэж одоо ажиглагчид харж байна. За тухайлбал Герман, Франц зэрэг орны засгийн газрын түвшинд одоо бол оролцсонгүй. Мөн Европын холбооны гадаад бодлогын дарга Федерика Могерини энэ уулзалтанд очиагүй байна. За Америкийн хувьд 2015 онд нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зүйлийн байнгын 5 орон нэмэх нь Герман гэсэн бүлгийн Иран улстай байгуулсан цөмийн гэрээнээс өнгөрсөн онд гарсан. За улмаар Ираны эсрэг эдийн засгийн хориг арга хэмжээгээ сэргээн хэрэгжүүлж байгаа. За Европын холбооны орнуудын хувьд бол Америкийн нэгдсэн улсын хатуу байр суурь ялангуяа энэ эдийн засгийн хатуу бодлогоос бол нэлээд болгоомжлонгүй юм байр суурьтай байна. За энэ үеэр бас Ираны гадаад харилцааны сайд Варшавын баг хурал эхлэхээс өмнө одоо амжилтгүй энэ хурал болохоос өмнө амжилтгүй болох нь ер нь бол энэ дүр зураг харагдаж байсан гэдэг ийм байр суурийг хэлсэн.
За Америк хэлэлцээний агуулгыг өргөжүүлж байж бусад улс орнууд оролцохыг зөвшөөрсөн. Ийм учраас ер нь Америкийн нэгдсэн улсын Ираны эсрэг явуулж байгаа дипломат үйл ажиллагаа бол ер нь цаашд явцгүй юм аа. Ираны цөмийн одоо гэрээг цаашид хүчин төгөлдөр урагшлуулъя гэж ингэж бодож байгаа бол ер нь Америкийн нэгдсэн улс хэлэлцээний ширээнд эргээд суух нь зүйтэй. Ираны хувьд бол Америкийн нэгдсэн улс хэлэлцээний ширээнд эргэн суусны дараа бол одоо энэ асуудалд бас Америктай яриа хэлцээ хийх боломжтой юм аа гэдэг ийм байр суурийг илэрхийлж байна. За өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол 2 үйл явдлыг таймлаж танилцууллаа. Наримчимбэгт баярлалаа. За та бүхэн хөтөлбөрөөр өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.